Сайн байна уу? Эрхэм үзэгч та бүхэнд энэ өдрийн цагт бидний мэдээ хөрөгё. Өнөөдөр 2023 оны 12 сарын 23-нд Биемберга энэ долоо хоногт болж өнгөрч байгаа зам нэгэн онцлог үйл явдлын томи хөрөгё. За мөдөний ихэнд Америкийн нэгэн цоолсын холбооны дээш хөтлөлтөөс сүүлийн үед олон нийт анхаарал татаж байгаа мэдээг тааг энх хөрөгё. Өвлигдөгэр мэдээлж ийсэн Ерөнхийлөгч Асан Доналд Трампыг одоо 1 сарын 6-ны хэрэгт холбогдсон шалгаж байгаа. Туслах төлөөлөгч Жаак Смитийн зөвлөс Ерөнхийлөгч Асан Доналд Трампыг Ок хэрэгт холбогдсон шалгаж удамар ял онож болохын хэсэг тухай боيو. Өөрөөр хэлбэл Трампын одоо Ерөнхийлөчийн тухайн үеийн бүрэн эрэх эрэх юм ба Ок хэрэгт хамаарах хэсгийг тодруулхаар Дэйшүгт хамсан тухай мэдээж ийс юм а. Хэрвээ холбооны дэшүүх энэ хүү одоо өргөтлгийг одоо хүлэн зөвшөөрч улмаар шийдвэр гаргасан нөхцөлд за шийдвэрний аль талд гарсан ултрын одоо томоохон үр нөлөөтэй шийдвэр болох байсан тодорхой байла. Харин очогдөр баасан гарахтаа дэшүүх уг хэргийг одоо харан хөдөлсөхсөж татгалцсан шийдвэрийг гаргала. Инснэр трампто ботой хэргүүд доош шатны шүүхүүдээр одоо гөрмийн данг хөдөлсөж шийдэгдэх ёстой болж дээ. Дээш үхэнхүү татгалцсан шийдвэртээ ямар ч тайлбар хийгээгүй. Улмаар хэн нэгэн одоо дээш үхэний шүүхч энэ талар байлцуур аллергиэлсэн мэддэл гаргаагүй м. За харин үүнээс адил нөхцөллийг бол хотбооны давац залх шатны шүүхэд гаргагсныг шүүх хилчээр болсон. Улмаар 1 сарын 9-нд талоодын байлцуурыг одоо сонсох анхны хурал болохоор төлөвлөдөн. Авитохын бала сайн мэддэж байгаа. Дээр ярьсан одоо маргаан бол мэдээж 2020 оны сонгодойн одоо үрдэн хөлен зөвшөөрөлгүй удмар үүнийг одоо бодлоохоор одоо оруултсан гэдэг хэрэгтэй Дональд Трампыг одоо буруудахын шалгаж байгаа хэргийн тухай ярьж байгаа хэрэг. За энэ хүү холбооны хэрэгээс гадна мөн одоо Дональд Трамп ер нь Жасныг бол одоо можин төшн буюу Тухайлбал Джордж Моджин одоо нэхэмжлэлтэ мөн одоо 2020 оны сонголт нөлөөлхий завдсан гэдэг хэрэг цэгцтэйэр татан шалгаж байгаа. За тухайд ойд Дональд Трамп Англич байх үед одоо сонгуулийн дүн гэдэг нь өншлихийн тулд маш олон үчин чамт гарагсан. Тэдгэрийн нэг бол яахарахгүй одоо Тосс Моджин буюу Джордж Моджин ирэх бүхний хүмүүс рүү удацаар заалгаж сонгуулийн саналаг зохицуулах үүрэг одоо драмын төгсөөс ийм бичлэг одоо бичигдэн үлдсэн байдаг баар энэ хэрэгтэй одоо Дональд Трамп болон Төүний одоо дагалдагч хамсаатн нийт 18 хүн одоо энэ хүү хэрэгт сэжигтнээр татан шалгагдаж байна. За өөрний дурдсан шат таамал өчөдөр Баасан гарагт мөн одоо үүнте төстөй Бас нэгэн сонин одоо хэрэг олон нийтийн анхааралын төвд орж ирлээ. Тугайлбал 2020 оны сонголын одоо дүүн гарч яхуйар Трамп мөн одоо Мичиган мужийн сонголын хоёр ажилтнаар одоо хатастай Хоёрдугааргийн одоо сонгооны дүн батлагаажуулахгүй байхыг одоо ятгахсан. Улмаар үгээ зоохгүйгээр одоо хэвлэлэр ярьж байгаа мэдээс үлсэхэд эдгээр одоо ажилтнуудад хахуул өгөхөй сонгахсан гэдг үг хэлсэн одоо байгаа утасны бичлэгт одоо бичигдэн үлдсэн. Энийн үчигтэр хэвлүүлүүдд дөрхаж эхлэх юма. Утасны яран бичигдсэн үлсээс үлсэхэд Трамп одоо сонгооны хоёуж ажилтны одоо утасдаж улмаар сонгооны дүн одоо батлагаажуулахгүй гэртэй ярихыг одоо ятгахсан. Утмар этгэр ажилчдад одоо ямар нэгэн санаа зовхгүй гэртэ харьсан нөхцөл бидний зүгээс одоо хуульчаар хангана гэж хэлсэн байгаа нь Туус Мичкамужийн хуйлаар төрийн албан хаагч сонгуульд ам тушаалтанд одоо ахуй л өхий завдсан үндэслэл болж болох тухай хэрэв Мичкамужийн прокуроуд үүнд одоо хэрэг үүсгэж шалгаж ихилвэл за энэ нь одоо магадгүй Жоржэ Мужийн хэрэгээс илүү ноцтой хэрэг үүсэл болох тухай хэвлүүдээр онцлон мэдээлж байгаа м За өнөөдрийн байдлаар Мичиганогийн одоо прокурор болон одоо ямар нэгэн албан тушаaltны зүгээс үүнтэй холбоотой ямар нэгэн албан ёсны байлсуур харахан ирэх хэллиг байна. Талагийн асуудал хэмтэ бол мөн одоо шүүхтэй, за хаамсалт дээр мөн одоо ергөнхий засны долтрамттай холбоотой ийм мэдээ байна. Тэргээр мэдээг олоод Дональд Трамптэй одоо холбогдсон гэх утгаар нь ярьж байгаа хараахан биш. Нэгэнт одоо Олны одоо Анкараал татагдсан ягд таж байгаа учраас өөвний одоо ер хас өөр одоо сонголтгүй байгаа гэдгийг таах хүмүүс ойлгохыг хүсэж байна. За энэ мэдээ бол Колорадо Можийн гээш өхтөг ботой. За Колорадо Можийн дэшөөх нэг сарын 6-ны хэрэгтэй шижигтнэ татагдаад байгаа. Ерөнхий жас Дональд Трампийг тос Можийн сонгуульд олтцох ирэхгүй гэж шийдэл гаргасан байгаа нь. За үндэсний хэмжээнд Анкараал татаж Кэдрата Можийн дээшүүх трампиг одоо холбооны сэнгэгийн эсрэг хойволцсон, өмнө нь даруулсан буруутаа гэж үзсэн учраас төвний тос Можид сонголд оролцох ирэхгүй итгэж гисэн шийдвэр гаргасан байна. За энэ хөө тос Можийн дээшүүхийн шийдвэр одоо ямар утгатай ба гэвэл үндсэндээ ирэх одоо 3 дугаар сар болох богднайх намын одоо дотоод сунгааны санал хураалт буюу 2024 оны ерөнхийгийн сонголт нийт төвшиг одоо ерхийн төлөө болох сонгууль Тос Колорадо Можийн сонгуулийн санал хорах хуудсаар Трампи нэр орохгүй гэсэн юм аа. За үүн дэх төстэй эргэцээ маргаан бол маш олон удаа өрнсөн байна. Тухайлбал нийтдээ 17 орчим Можид яг үүнтэй адил буюу Рэнки Часн Дон Трампыг одоо санал оо хураалтанд оролцохгүй байхсан. Ийм эргэцээ маргаан өрнсөн. За хамсулттай н одоо ихэв тохиолдолд Явны нэгэн шатгааны олмос төвчлүүд одоо хинхэг гэн хэрэгсэхгүй болгоод байна. Харин Колорадо Можийн дээшүүх ийхүү одоо түүхэн шидрийг гаргаад байна. Хэдийгээр Колорадо Можи орчин үеийн одоо устрын түүхэнд одоо түүхэн гэж хэж болох шидэр гарсан хэдий боловч за энэ алхам нь Трампийн одоо цаашдын сонгуулийн ажилд бүрэн хоргьсоод болж чадахгүй гэж ажиглаучд үзэж байна. За өөний өчр бол Трамп ямар нэгэн байдлаар одоо ял хүлээж одоо шорон дрогоо нөхцөл Хоёр босод можиуудын сонгуульд оролцох эрх нь одоо хэвээрээ байна. Улмаар ял дэм сонсч шорнд оролгүйгээр одоо英гэлжийн сонгуульд оролцож гимээн. Колорадо можаас босод можиуудын саналлаар одоо ялалт байгуулах боломж нь хэвээр үлднэ гэж ажиглаоч талбарлан бичиж байна. Нөгөөтэйгөр Колорадо мож бол тэр төтөргүй одоо арчлын намыг дэмждэг ийм мож байгаа. За саналд эрх нь хөвдөж бас тийм олонгүй. За тиймээс Трампыг ховд муугар бодож дэрэв шидр одоо хэвээр үлдсэн. Трамп сонгууль ялах боломжийг хаахгүй гэсэн тамаг байна. За мэдээж Колорадо мужийн энэ хүү дээшүүхийн шийдэл бол одоо мужийн төвшөнд эцсийн байх боловч зө үүнийг бол одоо байнгын холбооны дээшүүхэд зэрэгэлдэх боломжтой. За тиймээс Трампын одоо иргэцийн баг дээрх одоо дээшүүхийн шийдвэрийг холбооны шүүхэд авч заалдна гэсэн байр суурийг илэрхийлээд байна. За таагийн мэтэл цааш алт өгөөд Тхаас Можиас гарсан за сүүлийн үед олонний анхаарал татаж байгаа мэтэ байна. Энэ 7 өнөөдөрт Тхаас Можи одоо цааш алт өгөөд нэгэн дуулиант хуул батаснаа үндэсний хэмжээнд анхаарал татаж ярай оо маргаан өрнүүлээд байна. За энэ 7 өнгийн тава гарагт Можийн захирагч Грега бод Тхаас Можийн хэлийг одоо хойл босраар зурчихна. Тоос Можийн хуулаар гимтэрэг тооцох тухай SB 4 хуйд гарын үсэг зурж баталгааж боллоо. Тухайн хуулиар хэл зөччгийг одоо илрүүлсэн, үйлдэл дээр нь барьсан эсвэл хэл зөчсөн гэж сэжиглбөл цагдаа хэл зөчгчийг одоо шууд бавшилан саатоолах. Улмаар орнотгийн шүүгчид одоо эдгээр хэл зөчгчийг шууд авдан гаргаж шийдвэр гаргах хэрхийг тус хуулиар олгож байгаа маа. За бавшиглагдсан хэл зөччгийн хувьд бол шүүчийн одоо шийдвэрээр аль бодлон гарах одоо шийдвэрийг хүлэн зөвшөөрч радиоц уулсаас нь дарыг гаргах За харин шүүгчийн шийдвэрийг одоо эзвэл шөөрсөн нөхцөлд хэл зөрчсөн гэмтрэгээр тус можийн хууляар шүүгдэх гэсэн хоёр сонголтыг өгч байгаа юм аа. Цагдаа болон одоо хэл хамгааллах ажлын ховд зөрчвчдийг одоо үйлдэл дээр нь байвчлах эсвэл хяналтын камер одоо видео бичигдсэн юм уусыг тэниих байдлаар байвчлах болон гэж дөр짓сэн байгаа. За харин тус хуулийн ховд арингц суусад хууль ёсоор олсон сууж буй тухайлбал хэл зөрчиж орж ирсэн боловч асаалын үйл нь батлагдсан Эсвэл да так опредант хүмүүс тамарахгүй гэдгийг бас абуны хүмүүс тодтон тайлбарлаж байгаа маа. За энэ алхам бол үндсэндээ оо можиудын зүгээс холбооны засгийн газрын оо эрх мэдлийг оо давсан боيو. Цаашлын харилцаг оо можийн хууляар зохицуулах эйджэт оо ордоллог болж байгаа нь тодорхой байна. Зөвнөн ч үүнээ төстөд хуулиуд гарч исэн хэдий боловч цаашлын харилцаг зөвхөн оо холбооны хууляар зохицуулна гэсэн үндэслэлээр хүчнэг болж исэн баримтууд байна. Эдгээрээс хамгийн алдартай нь 2010 оны Аризона можийн Show me your papers for your тагтанд оролцдог одоо бичиг баримттай биеийн байцаалтыг одоо шууд шалгах. Олмар бичиг баримтгүй хууль ба цагаатчийг одоо баримтлах өөрхийг олгосон, хууль байсан. Тус хуулийг 2012 онд дээшөөс хууль болж тооцож, цаашлталттай асуудлыг зохицуулах ерхий дан ганц холбооны синий гадар хөтөлнэй гэсэн шийдвэрийг гаргаж авсан юм. Тэмээс энэ удаад ч мэн ялгаагүй Тахас Можийн одоо дээрх хуулийг бас одоо дээс сүхэд зэрэг алдах ийм одоо ажлыг хийж байна. Тухайлбал Мегмор гарэгт буюу одоо Хууль батлагчдаас нэг өдрийн дараагаар цагаанчлын эрхийн хамгаалдаг байгууллагууд энэхүү хуулийн үйлчлийг зогсоохоор иргэцийн маргаан эхлүүлж шүүхт тандаад байна. За энэхүү Тахас Можи улсад энэхүү хууль батлагдаж байгаа энэ цаг үед Америк зөөс Мексикийн хил дагуу нөхцөл байдал толийн хүнд байна. За Мексикийн талаас хил төчекштийн тоо өдөртө хэдэн 1000 гаар одоо хэмжигдэж байна. За өнгөрсөн 7 өнгийн дондчаар өдөрт дондчаар одоо 7900 орчим хүн одоо хил зурчин одоо орж ирж байгаа. За нэг ялангуяа сүүлийн 3 өдрийн дондчаар өдөрт 12000 орчим хүн одоо хил дан орж ирсэн байгаа нь. За Америкгийнч тоосинг одоо цаашлын түүхэнд хэлийн түүхэнд одоо урд тужид байгаагүй маш өндөр үзүүлэлт болж байгаа тухай хэвлүүдээр ансалж байна. За ийгөө хил зурчин орж иж хилчдийн гарт одоо баригдсан хуйл бос цагаад За хогдох хэрэг боيو асаалын хүсийг одоо боломжаар хүлээж хэдэн 10 мянгаараа одоо хэл дагуу хүлээж өнөөдрийн байдлаар одоо альбиос цаатулах төвд одоо хүлэээн авч цаатуулж байгаа наад зах нь 27 мянга орчим одоо хойд бос цагааж байгаа тухай альбиос мэдээлж байгаамаа эдгээр хэл төчгчдийн дийлэнх нь тахаас можин эгэл пасс ээл пасс отоодын отогт хамаарч байгаа богд За өөний алмаас тус бомтуудаар нэвтэрдэг төмөр замын хөдөлгөөнийг одоо тур хаахад хүрэд байна. За өөний очир нь нэгэн хойбол цаачдын ховд эдгээр бом төртөл одоо гал тэрэгэр айлан ийч улмаар гал тэрнээс буугаад явган одоо хэл төчин орж иж байгаа тоботоогоор ийхүү гал тэрэгний хөдөлгөөнийг хаахад хүрчээ. За ийхүү хэл дагсан одоо асуудал бол үндсэндээ одоо үү үеийн одоо засгийн газар парламентын үйд өндөр ууст төрж дэв сэдвүүдийн нэг яарг моим За одоогийн конгрессын химжийн удаад дараад оолстой ч ялцдаг боловч өнөө хүртэл давтартой шийдэлд хүрэх чадаагүй байна. За яг өнөөдрийн байдлаар конгрессын химжинд хэлийн хамгаалтыг олон чангадах хирэлцээ үргэлжлэж байгаа боловч амжилттай тарахын үрэг байна. За суулгын мэд эдийн засгийн талаар бод товч мэдээ байна. За өчигдөр баасан гарагт эдийн засагт наажтай хандлага гарч байгаа тухай мэдээ олон нийтийн анхаалыг татлаа. За өчигдөр хэвлэгдэн гарсан оо хувь хэвлэгчдийн хөрөнгө оруулалтын индекс гэх үзүүлэлт болов зөв өмнөх сарын боёо 19-р сарын үзүүлэлтээс 0.1% одоо буурч 2020 оны дөрөв сараас хойш удаан хугацаа буур хандлагатай боллоо гэсэн мэдээлэл нь эдийн засагчд мэджлийн хүмүүс анхаарал тавьж байна. За өнөөгийн нөгөөтэйгүүр одоо эдийн засаг их хөөсрлийн дараа одоо 2008 оны шиг одоо хямрал үүсэлгүйгээр зөөлэн газардаж байгаа боيو одоо soft landing болж байгааг одоо илтгэх үзүүлэлт боллоо гэж дүгнж байгаа эдийн засагчид цоонго байна. За цаатахлын дараа эдийн засаг асар их одоо хаалж хөөс үсний дараа эдийн засагчид үндсэндээ хоёр хувагдсан. За нэг хэсэгт эдийн засагчид нөхцөл байдлыг одоо готрон төсөөлж байсан 2008 оныхтой төстэй хямрал болно гэж таамынг ч баяссан. За үүнээ ч холмаас том кампанууд одоо маш олон мянган одоо ажлын байрыг цомтгал хийж яасныг бид бас тооцож байна. За харин зарим эдийн засгийн ховт хэврэнд болохгүй. За цаг тахлын өмнөх нөхцөл байдлалтаа одоо ботсон газардах буюу софт ландинг болно гэсэн тамаг дэвшүүлж байсан юм аа. За хотгоны төвшөнд эдийн засгийн одоо энэ үзэгдлийг ол шийдхийн тулд бодлогын хөвгөө удаадра нэмэх одоо алхмуудыг хийсэн. Харин эдгээр цовrul одоо Асмод нүрдөнгөө өгсөн учраас сөүл энэ одоо 3 чуудагийн одоо хуулаар холбооны одоо мөнгөний бодлогын хүүд яван нэгэн өөрчлөлт орууллаггүй холбооны нөөцийн сангийн бодлогын хүүг 5.25-аас 5.1 одоо 5%-д дотмол гэрж байгаамаа Зочдын гарсан дүнгаар инфляцийн төвшин одоо холбооны нөөцийн сангийн одоо тавьж байгаа 2 хувийн одоо зориот төхөж явааг илтгэсэн юм уу зүйл болсон хэмээс нөөцийн сан бодлогын хүүгээ дахин нэмэхгүй одоо бодтой шалтгаан болж байна. Зулмар 2024 оны одоо донд болон одоо сүлийн хагас Японы нөөцийн сангаас одоо зээлийн бодлогын хүүгээ бууруулах одоо бодтой хөрсөр одоо бүрдлээ гэсэн тайлбар тамаг яваж байна. За мөн нөөцийн сангийн одоо өнгөрсөн 7 онгийн хурлаар бодлогын хүүгээ нэмэхгүй нь зах зээл одоо маш эрг нөлөө үзүүлсэн улмаар сүйлийн хідэнсаа тотмол одоо өсч байсан морожийн зэлийн хүүд анх одоо буурах гэх мэд нааштай өрдөнгүүд гасаргамаа за дашмд ойтход дээр үйлсэн одоо хувь хэрэглэгчийн одоо зардлын одоо индекс боёо за personal consumption and expenditures боёо de pc гэдэг одоо зүйл бол инфляцийн одоо төвшнг одоо хэмжиг олон аргын зөвхөн нэг бөгөөд холбооны нөөцийн сангийн бодлогод энэхүү үзүүлэлт нь одоо чухал ач холбогдолтой байдаг учраас энэхүү хэвлүүдээр онцлон тайбарланг ярьж байгаа маа. Эхөө тавхентаа бямгаргийн өдөр хэрвэл. Арагын цоос төдэгөө христийн шүтлэгтэй бусад олс орнуудад зуулсарын баярын өдөр тохиож байна. За нөгөөтэйгөр заавал шашин шүтлэг христийн шүтлэг гэхгүйгээр за монгол бидний хувьд ялгаагүй одоо хайртай хүмүүдтэй бэлэг гадуулах хайр халамж ялэрхэлэх бас нэгэн одоо онцгой сайхан өдөр тохиогдгонь ч бас үний юм аа. Тиймээс нийт монголчууд тавхентаа зуулсарын баярын өдөр үгээр Багаан хандсан үлдэгдэл тахундаа маш их баялла тахын сайхан аморч сайхан баялдаарай гараг мэддэг учраас